Хүүхдийн зан байдлын онцлог нь бол томчууд эднээс багагүй шалтгаалдаг. Бүрэг эчимтгий нээлттэй биш, нийтч биш ийм сурагчдыг хэрхэн одоо өөртөө ихтэй сэргэлэн цаваа болох вэ гэдэг нь мэрэгжлийн сэтгэл зүйчд хандхаас гадна тэдний одоо өдөр тутмын ойр тутны хүмүүсийн аав ээж болон тэдний одоо ойр тутны хүмүүсийнх нь харилцаа хандлага бол багагүй нөлөөлдөгөө. За ингээд анги бүхэнд бол ийм бүрэг эчимтгий ийм нэлтэй биш хүүхдүүд бол цөөнгүй хувийг эзэлдэг. За одоогийн бидний хүүхэд багшудны одоо хүүхэд бүхний авиас чадварыг нэн хөгжүүлэх зорилго зорилтууд маань бол энэ ийм байдал нь бол гарцаагүй одоо ийм бэрхшээл болж байгаа. Ийм учраас хүүхдийг хэрхэн нэлттэй зөв төлөвшүүлэх вэ гэдэг одоо арга зүйг боловсруулан энэхүү VCD-г та бүхэндээ төлөвлөж байна. За манай зохиомж нь ямар хүүхэд ганцаардмал нийтч биш байдаг вэ? Багшийн тандалт судалгаа, судалгаа дүгнэлтэнд үндэслэн боловсруулсан арга зүй, багш, найз нөхөд, эцэг их хэрхэн нөлөөлж байгаа туршлага, дүгнэлт гэсэн бүтцтэйгээр энэхүү зохиомжоо бол хийсэн байгаа. Энэ анарыг яая да? Сүүлийн үед хичээлд оролцох идэвх нь улам бүр сулраад л найз нөхдтэйгөө ярьж хөөрч тоглолт сэнгэхээч болилоо. Яагаад ингэж байгаа юм бол доо? Аа, энэ нэг туршилтыг хийгээд үздэг чим билүү? За, өнөөдрийн хичээл дууслаа хүмүүд ээ. Бүгдээрээ хичээлээ цааш нь хийгээд үзгээ бариад байж байгаарай. Зөвлөгөө өгсөн юм уу? Найз нартаа баярлаж талархсанаа яа гэсэн? Эсвэл уучлалт хүссэн? Сэтгэлийнхээ одоо гүнийг уудалсан тийм захитал бичээ. За нэг хүн хэдэн ч хүн захитсан болно. За багш нь хугацаа өгнө. 5 минутанд багтаач энэ захитлаа бичнэ. Аль болох цөөн үгээр ойлгомжтой тодорхой бичнэ шүү. За яа өгдөө те. За багшны энэ захитал бич хууцыг нь тараагаад өгье. За ингэ саваад ингэ бичээрэй. Бид цахаа ирснийг мэдхийг хүсэж байна уу хүмүүстээ? Хүсэж байна. За тэгвэл одоо очиод бүгдээрээ өөр өөрийнхөө нэртэй дугтыг аваарай. Таны өмнө багшин захилтныг хэлэх хуудас тавьсан ба тэрэн дээр хэдэн цахаа авсан хэдэн цахаа бичсэнийг нэгтгэ дүнгийн бичээд багштай оруулах. Thank you.
За сайхан амарцгаав. Муу сайхан. Бишээ би нэг юм асууя та ингэж. Энэ манай ангийн нэг анар гэд хүү идгий. Тэсн чи одоо сүүлийн үед төр хичээлд урд нь гайгүй исэн. Сүүлийн үед төр сүүлийн нэг ганц хоёр сар хичээлд оролцохоо болол эдвэх нь бүр сулраад хичээл намдаа муудаал. Тэгэл найз нөхдтөг ерөөсөө харьцахаа болол ганцаараа чичгэрхэх тах юм. Яагаад юм бол одоо яаж ажиллах зүгээр вэ? Та нэг зөвлөгөөгч. Та нэг юу яагаад гэхгүй дээ тухайн хүүхдийнхээ нэг хүсэл мөрөөдлийг сайн сонсож хамтарч ярилцаа. Тэгээд тухайн хүүхдийнхээ бас нөгөө алттай сайхан зан чанаруудыг юм магтан сайшаагаад тэгээ урам зориг өгч ажиллаад нүцэхгүй нь. Тэгвэл нэг яах нь те. Манай ангид нэг юм сурагч байсан. Бид нар эцэгтэй нэлээд уулзаж ярилцсан, сурагчтайгаа ч их ярилцсан. Ингээд заавал нэг уулзалтхан байдаг юм байна лээ. Манай ангийн тэр сурагчийг аав ээж нь оюутан байхдаа төрүүлээд эмээ өвөө дээр нөрхсөн байсан. Эмээ өвөө нь 3 дугаар ангид байхад нь мал дээр хөдөө гарах болоод манай ангийн сурагчийг аав ээж дээр нөрхсөн. Тэгээд орчин өөрчлөгдөд бас нөгөө эмээ өвөөгөө санах, аав ээжийн дүүгийн өмөрх зэргээс болоод ийм байдалд орсон байсан. Тэгээд эцэг ихтэй бид нар ярилцсан, сурагчтайгаа ч ярилцсан. Хамт олон багш нарын багш болон сурагчийн нөлөөлөл маш их хэрэгтэй. Жишээлбэл одоо гэр оронд аав ээжтэйгээ хамтарч хийх бүтээлч даалгавар өгдөг ч юм уу. Эсвэл багаараа хамтраад тухайн сурагчтай одоо ингэдэг ямар нэгэн ажил зохиодог ч юм уу. Тим ажлуудыг бас хийвэл зүйтэй санагд. За олон сайхан зөвлөгөө өгсөн та хоёрт их баярлалаа. За би одоо тэгээд юу яая те эцэг ихтэйгээ хамтарч хийхний хөрхэн тэмдэгтэйч даалгаврын цүнх манай ингээс бас аялуултгий. Тэрийг бас ашиглаж болох юм байна. Тэгээ багаараа хамтраад найз нөхдтөг бас их байх, их юм хийх тийм боломжийг бас олгож зүйтэй юм байна тий. За тэгээд нэг ажиллаад үзье та. Сайн бацхан уу? Сайн. Та сайн байна уу? Өнөөдөр хэдэн сарын эхэн билээ хүүхдүүд ээ? 11 сарын 11. За өнөөдөр ямар баярын өдөр юм болоо? Найзуудын баяр. Оо, найзуудын баярын өдөр гэж. За тэгвэл өнөөдөр технологийн хичээлээр бүгдээрээ хамтран баг багаараа найзтай зориулсан бүтээл хийе. Хин ч зориулсан байж болно. Багаараа ярилцаад нэг хүнийг сонгож аваад ангийнхаа нэг хүүхдэд зориулсан бүтээл хийе. За эхлээд бүгдээрээ багийн ахлагчийг сонгоё. Нэгдүгээр багийн ахлагч хэнийг болох сонголтой вэ? Андраа. Андрийг сонгох юм аа. За, Андрийг 1-р багийн ахлагчаар сонголоо. 2-р багийн ахлагч. За, Аж ахлан. За, 4-р багийн эмүүж. За. За, одоо бүгдээрээ нийлээд багаараа хамтраад бүтээлээ хийцгээе. За. За, бүтээлээ одоо дуусгаа. Бүгдээ багийн ахлагч нар бүтээлээ ярьж гараад ирээрээ. За нэгдүгээр багийн ахлагч амнад бүтээлээ ярьж. За гараад. Нэгдүгээр манай багийн ангийн хоолны ахлагч нар үүнийг шүлэг тэгээд энэ зөндөө зургийг төсөлдсөн. Энэ тэгээд 100 төгтөй яснаа 100 найстай яв гэж нэмэв. За баярлалаа. За манай нэгдүгээр багийн ахлагч амнад бүтээлээ тайлбарлнаа. За нэгдүгээрээ. Юу юу хийсэн? Тэгээд манай багийн юу ишүүдийн зург нэр нь бидний өрөө бол хамтдаа бүхнийг хийцэн гэсэн өрөөтэй. Тэгээд манай багийнхан тэгээд дөрвөн үр цохосон. Миний найз гэдэг сэдвээр найз минь надад намдын үрдэн намай гэсэн бодлоо. Найз ойхын найз чамтай хайртай гэсэн тэгээд манай багийн нэр бол Сэвлийн найзууд гэсэн нэртэй. Тэгээд бас дахиад найзын шүлгийн шүлгийн зохиосон үүрд мүүрд найзын үүрд сэтгэл хоногшлог хамтдаа тоглох хамтдаа тоглож хамтдаа имээ инээцгээ амраа гэсэн юмтэй. Шүлэгтэй. За, Анрын багийнхандаа баяр хүргээрэй өгдөө те.
Өнөөдрийн хичээл бүх багууд идэвхтэй сайн оролцлоо. Бүгдээрээ хамтран маш сайхан бүтээл хийсэн байна. Багш та нараараа маш их бахархаж байна. Өнөөдөр найзуудын баяр гэсэн тийм. Тэгэхээр багш та нартаа найзуудын баярыг минь төргийа. За өнөөдөр бид нэр сайхан бүтээл хийлээ. Өнөөдөр за хичээл бүрийн төгсгөл дээр ангийнхаа хамгийн хичээл дэвтэ олсон сурагчийг хадгалын бүлэндээ алдаршуулдаг тийм ээ. За өнөөдөр та нарын сандаа хичээл хамгийн дэвтэ олсон сурагч нь хэн бэ? Анруу Жапаа юу? За анрыг олонхын сандаар анрыгаа өнөөдөр хадгалын бүлэнд алдаршуулъя. За одоо уламжлал ясаараа бүгдээрээ амьдтаа зориулж сэтгэлийнхаа үгийг бичнэ. За бичээ. 2 минутын бичиж шүүгчтэй. Чих дажгүй хүшүү. Хичээлдээ улам сайн болоорой. Амжилт. Амнаа чи өнөөдөр их мундаг байлаа. Энэ хэрчээрээ байгаарай. Амнаа чи хичээлдээ сайн байгаарай. Бас тэндээ тоглож байгаарай. Дандаа ийм сайн байж энэ хэрчээрээ байгаарай. За бүтээш татрын цүнхээ амралтаа гатуулж үгээ. За очоод ээж аавтайгаа хамтарч татруулаа сайн эгээрээ. Ахуу? За ороо. За сайн. Сайн сайн байна. Би ганар эрдэнэ аав. Аа за. Та намайг дуудуулсан байна. За манай анар эрдэнэ одоо сүүлийн үед сүүлийн 1-2 сар орчим хичээлтэй жоохон оролцохыг төхөн сулраад найз нөхдөсөө жижигрүүл их ганцаараа тэгэл нэг юм бодоо санаашраад байх боллоо. Тэгээд би таныг дуудалсан бас ярилцж үзье гэр орондоо юм ямар ийдэх юм бол гээд. Бас тиймэрхүү байдал ажиглагдчих чинь үү? Тэрэн дээр ажиглагддаг байх уу? Би одоо хүүхдүүд анхаарал тавилгах удаа асуудсан байна. Яг тэгэхээр нөгөө манай ажил төрөл их амжихгүй их ажил тавиадаг болохоор. Одоо имэнл одоо хүүг аваад явдаг шүү дээ. Бүхэл юмд нь эцэгхийн хурал тэгээ бүхэл арга хэмжээнд л явдаг шүү дээ. Тэгэн яг оо эмэтэйгээ угаас цог амьддаг байсан тий. Тэгээ ер нь анарт одоо жоохон тийм туслах, дэмжих бас ар гэрийн анхаарал халамжас шаардлагатай юм удаа гэж хараад байна. Тэгээ би ч яг ангидаас олон одоо ажлууд зохиож л энэ л да. Анарыгаа самт олон дунд нь инээ чанайдаг хөөр хөвчлөлтэй болох юм төлөө. Тэгээд одоо нэг одоо гэртний нэг тийм бүтээч даалгаврын цүнх ингээ байнга айлуулдгийн ангийнхан та урднаас нэг удаа айлуулад эмээтэйгээ очиж юм хмааж надад шалгуулж ирсэн. Тэгээ одоо би нэг тэр бүтээч даалгаврын цүнх айлуулад амарт өгөөд тэгээд та хэд нэг та хоёр ээж аваар нэг хоёр талаас нь дэмжиж туслаад хамтраад гэр бүлээр нэг гэр бүлийн цомог хийгээд тэгээд нэг ирүүлээч тусалж дэмжиж. Тэгээд энэ дээр аав ээжийн зовлоц цог. Тэгээ хамтарч гэр бүлээр хийх хэрэгтэй байхгүй юу? Ойлголоо. Манай хүү бас нэг сайхан жоохон нэг сэтгэлийн л одоо сэргийх тийм юм хийх гэж байна. Одоо манай хүү болохоор бас арай бүрэн юм шиг байна. Ярд дуу муу муутай тэр.
Гэ урд нас тэгтээ гайгүйсэн 3 4 дугаар доктор их хөөрхөн хөвчлөлтөө сэргэлэн цаваа давгүй л гэсэн юм да. Сүүлийн 1-2 сар тийм байдал ажиглагдаад байна. Тэгэхээр одоо тэрэн дээр нь жоохон тусалт дэмжээ та хоёрыг бас өгөөчэй гэсэн хүсэл тавьж байгаа. Тэгээд дараа бас хамтраад ярилцаад бас үрдүнгийн бас өөрөө очиад гэр бүлийн цом хийх юм байх тийм ээ. Тийм. Тэрэнд нь туслая. Ээж нь бас нийлх хөвгтэйд болохоор бас л анхаарал халуун зутаалах байх л та. Аа. Миний ажил бас их амжихгүй тэгээд. За тэгээд сүнтэгатаа явдаг байх л та тийм таны ажилч. Тэгээд юу вэ тэр зургийн цом дээр нь туслая. Өөр юм. За тэг өөр юу байх вэ? Тэр л дээр нь туслаад л нэг юм ин цог хилцээд л нэг явуулаад. Би тэгээд дараагийн харах хэмжээг авъя л гэж бодож байна. За. За, баярлалаа. Аня. Өнөөдөр Анрагийн багштай уулзлаа. Юу гэнэ? Өнөөдөр ажил дээр бас чи надруу залгаж байна. Манай хүү юу яагаад гэмэх аа? Хичээлтэй их модод байна гэж. Тийм үү, одоо яана. Аав ээжийн нөлөөлөл бах хэрэгтэй байна гэж хүмүүс. Юуны сая багшны уулзсаныг даалгавар өгч өглөө өдөр. Гэр бүлийн цомог хамтарч хий гэж байна. Тэгэж гэр бүлийн одоо тийм хамтарсан ажиллагаа шаарч үз одоо хүүхэд маань одоо сайжирдаг гэж байна шүү дээ. Би тийм ээ, тэр их мэдээлэл агаал та. Би одоо энэ жоохонтойгоо зөвлөж чи ажилгээ яваад тхийн энийг жоохон хайдаад байгаа ч мэдээлэл агаал та. Даалгавар өнөөдөр хийх даалгавар юм уу? Энэ тийм. Тэрийн цог хийлцээ тий. Би ажилгээ л яваад байдаг. Чи энэ жоохонтой зөвлөдөд энэ хүүхэд бүр өнгөрлөө шүү. Одоо жоохон ямар ч гэсэн анхаарахыг бодё тий. Энд энэ сайхан тусалт дэмжээд байгаа бол цаашдаа бол гайг өгч шүү. Аа. Дэлж ажлын уул ингээд аа гэр бүлийн цом хийгээрэй гэсэн. Аа энэ нөгөө хийх заавар. Аа нэрэ нөө юу бүр альбом хийм чи зураг авчих. Комбини код тэнц альбом ч байгаа юм. Заврыг харъя. Энэ мөн нааш ийш үзэх. За, хамтраа тийе. Гэр бүлийн цомог гэлөө тий. За, тэрхийн тулд юу хэрэгтэй? Зураг хэрэгтэй. Хамгийн ихний нүүрэнд лав гэр бүлийн зураг хэрэгтэй ах тийм ээ. Гэр бүлийн хац зургийг болдог. За, энэ хийчихье. За, энэ авчээ. Хай цаваа цаваад. Ага. Өөр ямар зураг оруулах вэ? Минийг наанаас оруулах зургнуудаа гаргаад. За, аав нэг хаачлаа. Ямар хэлбэртэй юм бэ цаасаа? Цаасаа нуглал. Энэ цаасаа нуглал. Ян зүрэй хэлбэртэй гэж болт тийм ээ. Энэ хэлбэртэй юм. Энэ сэргэлэн юм. Энийг ачаа. За. Энийг ээлжлээ. Өөр юу хэрэг болох вэ? Зургнуудаа сонгох юм чи одоо энийг үлдээлтүүлгээ. Аа, кафтер. Аа. Ээж автагаа хийсэн альбом маань хамгийн гоё нь боллоо доо. Тийм ээ аа. Тийм. Арах уу гэж аа. За, арав. Багшаа би таны гэрээнд ялгаж өгсөн. Юу? Кемгийн. Кемгийн цогцолсон. За. За, манай уучлаарай, стенцэн гоё юм биш. Энийг манай аав
таньсанч тэр би наагаад энийг энэ чаачаа гэж. За. Энд ч болохоор би дүүтэйгээ юу парк дээр суулж байгаа. За. Зүгээр хавтар баг хатарсан юм даа. Тийм. Би энэ чинь гарцуу хуулан суугаад цайстаа дуулна. Тийм биш үү? Амар баян би. За, энэ дүүтэйгээ маань. За. Стапаяр бокс биш. Аачтай хамтарч хийсэн үү? Тийм. За, их сайн байна. Аав нь юу хийж гисэн? Аав л зургийг ажилтгсан. За, ээж нь? Ээж болоо юу бичиж гисэн. Оо, их сайн байна. Чи өмнө цаас яаж ажилтгуулсан бэ? Чи өөр ажилтгсан уу? Аа, ээжтэйгээ хамтраад ийм сайн альбом хийсэн юм тий. За, манай амьд их сайн болж байгаа шээ. Ийм өмнө би наастай сайн уу? За, багш маш их баярлалаа. За, баяр хүргэе. За. За. Андрийнхаа эмээтэйгээ амьдарч байсан нутгаар найз нөхдийн дагуулан аялсан маань ер нь их зүв боллоо шүү. Хүүхдийн өссөн орчин, дассан газар, найз нөхдийн инээд хөөр тоглоом наадам гэдэг юугаар ч орлуулшгүй эрхэм зүйл байдгийм байна даа. За тэгэхээр эдгээр зохиомжууд маань бидний өдөр тутмын харилцаанд, багш хүүхдийн харилцаанд, мөн сурагч-сурагчийн хоорондын харилцаанд гарч болзошгүй юм одоо бэрхшээлтэй асуудлуудыг тодорхой тохиолдлоор зохиомжлон ингэж харуулсан байгаа. За ийм учраас багш сургуулийн хүмүүжүүлэгчдийн боловсруулсан эдгээр зохиомжууд болон багангийн багш нар зориулсан зөвлөмжөнд тусгагдсан сургуулийн хүмүүжүүлэх харилцаанд тулгарах зарим зөрчил бэрхшээлийг хэрхэн даван туулах вэ гэсэн асуултыг хүндэн тавьсан тодорхой жишээнүүдийг уншиж судалснаар бид энэ асуудалд өөр өөрийн байр сууриас оновчтой хариу шийдэл өгөх ийм одоо боломж арга зам нэгдэх юм аа. Та бүхэнд амжилт хүсье. Thank you.